Өнөөдрийн сургалт бол нийслэл Улаанбаатар хотын бүтээн байгуулалтын ажлууд дээр явж байхад мэдээж маш их хөрөнгө оруулалт мөнгөний асуудал ярьж байгаа. Үүн дээр бас авилга албан тушаалын хэрэгүүд бол үе шаттай өмнө бол гардаг байсан. За одоо тэгэхээр бол нийслэлийн өдөртгүүдээ эдгээр асуудлууд дээр хуулиндаа нийцүүлэн хэрхэн яаж ажиллах, алдаж онохоос бас сэргийлэхийн зорилгоор нийслэлийн чиг үүргийн дагуу эдгээр албан хаагчныг шалгадаг дөрвөн байгууллага байдаг. Нэгдүгээр бол аудитын газар, хоёрдугаар авилгатай тэмцэх газар, гуравдугаар болохоор цагдаа ерхий газрын харьяа эдийн засгт гэмт хэрэгтэй тэмцэх хилцээж байгаа. Тэгээд шаардлагатай гэвэл мэдээлэлээр хангах зорилгоор тагнуулын ерхий газар маань ажилладаг. Тэгэхээр эдгээр дөрвөн байгууллагатай хамтарч ажиллах, мэдээлэл хоорондоо солилцох ийм зорилгоор өнөөдрийн сургалт арга хэмжээг бол нийслэлийн эдгээр төслүүдээр ажиллаж байгаа 200 гаруй гаруй хэсэг зурдаг эрх бүхий албан тушаалнуудад зохион байгуулж байна. За өмнөх манай ажилтнуудад зохион байгуулахаас гадна саяны дөрвөн байгууллагуудаа бас мэдээлэл өгөх зорилготой. Энэ бол ямар ач холбогдолтой вэ гэвэл уламжлалт аргаар бид нар өмнө зөвхөн бол худалдаа авах тухай хуулиар бол тендерийг зохион байгуулж эрх зүйн байдлын тухай оролцдог байсан бол өнөөдөр нийслэл Улаанбаатар хот маань бол 5 хуулиар бол эдгээр том төслүүдийг хөдөлгөж байна. Үүнээс бол хамгийн онцлогтой ач холбогдолтой нь бол PPP буюу Public Private Partnership буюу төрийн үеийн түншлэлийн тухай хуулиар өнөөдөр нийслэл Улаанбаатар хотын 42 жил гацаатсан ТЭЦ 5 төсөл дээрээс нь хогш тааж эрчим хүч гарах төсөл гэх мэт үүний араас бол олон төслүүд бас очирж байгаа. Эдгээр төслүүдийг бол төрийн үеийн түншлэлийн тухай хууль. За гуравт нь болохоор Хүннү хотын эрх зүйн байдлын тухай хуулиараас Хүннү хотод бол гүйцэтгэдэг төслүүдийг бол сонгон шалгаруулалтыг эрх зүйн байдлын тухай хуулинд нь тусгайлан зааснаар бол явуулна. За дөрөвт хууль эрх зүйн нь болохоор 2015 онд батлагдсан хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулиар бас энэ жил ханы материалын орон сууцчлалт төслийг бол амжилттай шалгаруулсан. За дээрэс нь бид нар нийслэл Улаанбаатар хотын замын төвжирлийг бууруулах, гэр ороолыг орон сууцчлалт тухай хуулиар ингээд нийт Улаанбаатар хотын хэмжээнд ийм 5 эрх зүйн байдлын тухай хуулиар бол томоохон төсөл арга хэмжээнүүдийг бол шалгаруулж байгаа. За эдгээр 5 хуулиас зөвхөн худалдаа авалт тухай хууль бол уламжлалт маягаар буюу хувийн эрхлэлтэйгээ мэдээлэл өгөхөөс бол татгалзаж ингэж явдаг байсан бол үлдсэн 4 хуулинд бол хувийн эрхлэлтэйгээ уулзаж саналын солилцож хувийн эрхлээс гаргасан төслийн санал санаачлалыг бол дэмжиж хамтарч ажиллах ийм уламжлалтаас хандгаа өөрчлөх ийм зорилттой эрх зүйн тухай 4 хууль бол ашиглагдж байгаа. Ийм учраас бас өнөөдөр манай шалгадаг байгууллагууд дээрээс нь бол энэ төслийг хэрэгжүүлж байгаа манай нийслэлийн удирдлагууд маань хувийн эрхлэлтэй аль болж хамтарч ажиллах, хувийн эрхлээс гаргаж байгаа төслийн санаачлалыг дэмжиж цаашид энийг бол төсөл болгож төр талаас нь бол дэмжиж ийм хамтарч ажиллах ийм зохицуултыг бол шаардж байгаа. Дээрээс нь ийм байдлаар бол хандлагаа өөрчилж ажиллах шаардлагатай болсон гэдгийг бол бас удирдлагууд болон энэ аудит, авилгатай тэмцэх газар, цагдаагийн газарт бол энэ талаараа саналаа хэлж санал солилцож ингэж бол өнөөдрийн зөвлөгөөний чуулга болж байна.